Хоол хүнсний гурван том нялх дэлхийг өөрчилсөн. Нэгдүгээрт, йодыг давсанд хийж бамбай бушуухан хавдрыг эмчилсэн. Хоёрдугаарт, буурцагны шошинд төмөр хийж цус төлжөлтийг дэмжсэн. Гуравдугаарт, Осборн брэнд усанд цайрыг нэмснээр хүн төрөлхтөнд эрүүл амьдралыг бэлэглэсэн. За, сайн байцгаана уу үзэгчид ээ. За, хэрэглэгч та бүхэнд зориулаад Osborne брендийн цуврал бүтээгдэхүүнийг танилцуулах байна. За, өнөөдрийн миний танилцуулах байгаа бүтээгдэхүүн бол энгийн хэрэглээрээ эрүүл амьдарч болох ийм одоо эрүүл мэндийн тоног төхөөрөмж байна. За, жишээ нь 90 90 оны эхээр бид нар одоо йод гэдэг эрс минералыг давсаараа дамжуулж авах болсон. Үүнтэй ялгаагүй цайр зинк гэдэг эрс минералыг одоо энэ дээд зэрэглэлийн аппарат болон усны чанарыг сайжруулдаг энэхүү төхөөрөмжөөс цайр зинк эрс минералаа нөхөж авах ийм боломжтой боллоо. Энэ төхөөрөмжийг дагаад ийм цорго дагаж ирдэг. Зэс дотортой ган никель. Тэгэхээр энэ урд талын цоргоноос бол ерөөсөө та гэр бүлээрээ эрүүл мэнд эмчилгээний шинж чанартай яг эхийн эвлэлд байсан шигээ кальци зинктэй энэ шүлтлэг амьд антиоксидант усыг уух боломжтой. Энэ урд талыг нь эргүүлээд ингэж эргүүлээд баруун зүүн эргүүлээд урдаасаа гарч байгаа. За, хойд талын цоргыг нээхэд ард талаас гэр бүлээрээ ундандаа хэрэглэх эрүүл мэндийн ус чинь ингээд гарч байгаа. Тэгэхээр энэ дээд зэрэглэлийн аппаратнаас эмчилгээний болон эрүүл мэндийн гэсэн хоёр ус гардаг. Урин дулаан цаг ирж байна. Ерөнхийдөө 100 гэл өвөл хавар жилийн дөрвөн улирал 365 хоногтоо цайр зинкээр баяжуулагч энэ савхыг хүмүүс хэрэглэх хэрэгтэй байна. За, тэгэхээр энэ бол иргэн бүр эрүүл мэндийн савх. Тэгээд 0 настайгаас одоо хөтөлбөргөл одоо хүн болгон хэрэглэх боломжтой. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн яадаг вэ гэхээр иймэрхүү 500 грамын 400-аас 500 грамын иймэрхүү саванд хийгээд тэгээд усаа хийгээд сэгсрээд хэрэглэх ийм боломжтой. Тэгснээр энэ бол одоо ямар ч одоо үхмэл хунзар савтай болоод таны ботолсон ус цэцгийг цайр зинкээр баяжуулаад шүлтлэг шинж чанартай болгоно. За, энийг хэрэглэж байгаа хүмүүс сарын дотор хоол гэдэс болон ходоод гэдсний үрэвсэл өвчнгүй болно. Тэгэхээр энэ дээр бол одоо эрүүл мэндийн баталгаа бид нар одоо энэ бүтээгдэхүүн дээр өгдөг. Би та бүхэнд Osmo брендийн бараа бүтээгдэхүүний одоо энэ иргэн бүрийн савхан дээрээ болоод энэ дээд зэрэглэлийн аппаратанд энэ хоёр дээр ингээд туршлага үзүүлье гэж бодож байна. Усны молекулыг жижиг болгосноороо таны эд эрхтэн систем усан хангамжаа хэрхэн хурдан нөхөж авах вэ? Мөн одоо турах 500 эрхтний өөгчл, холестерин зэрэг одоо хорт бохирдлуудаа бас одоо урьдчилан сэргийлэх ийм боломж байна. За, тэгэхээр ингээд би гурван хуванцар аяга бэлдсэн байгаа. Энэ дээр одоо ингээд адил тэнцвэр хэмжээтэйгээр ингээд тос хийгч байна. За, мэдээж хэрэг та бүхэн одоо шөлтэй хоол одоо идэж байхад тос нь дээрээ хөвсөн байдалтай байхыг одоо гэр орондоо харсан, анзаарсан байх. Тэгэхээр одоо ус тосоор холилддоггүй. Манай Osmo брендийн ус бол маш жижиг хэмжээтэй усыг бий болгодог. За, ингээд эхний одоо энгийн уснаасаа хийгээд үзье, тийм ээ. Энгийн янз бүрийн гадуур зардаг савласан усны стандарт буюу бидний нэрсээр цэвэр ус. Тэгэхээр цэвэр усанд маань ерөнхийдөө эрс минералын хэмжээ асар багатай байна гэдгийг л одоо та бүхэн ойлгох хэрэгтэй байна. За, ингээ хийлээ. За, нөгөө дээр нь бол одоо ингээд мэдээж хэрэг Osmo брендийн энэхүү савхаа сэгсэрж байгаа цайр зинкийн нь хэлбэлзлийг өндөршүүлж байгаад эрдэсжүүлсэн цайртай усаа хийгээд үзье, тийм ээ. За. За, ингээд одоо гурван янзын одоо ус хийлээ. За, тэгээд ерөнхийдөө энгийн хөдөлгөөн, идэвхт одоо хөдөлгөөн амьдралынхаа явцад явагддаг энэхүү дадал болсон хөдөлгөөнүүдээ хийгээд үзье. Та ингээ алхаж гэн, явж гэн гэд бодъё. Тийм ээ. За, ингээ хутгаад үзэж гэн, хутгаж гэн. Ингээд үзэхэд гурван ус маань өөр өөр одоо үзүүлэлтийг одоо ингээ үзүүлж байна л да. За. Тэгэхээр энэ дээр ингээд их ойлгомжтой харагдаж байгаа ус цайр зинктэй ус маань тостой холилдож байгааг та бүхэн харж байна, тийм ээ. За, энгийн хоёр хуванцар савтай уснууд маань тостой хараахан холилдохгүй байна. Энэ юу хэлж байна гэхээр таны уусан ус бол эд эрхтэн системд асар хурдан шингэж одоо усан хангамжаа авч байна. Хоёрт одоо өөх тос болон холестерин тэр одоо илүүдэл жим массыг хаях боломжтой юм а гэж. Ospreng брендийн бүтээгдэхүүний давуу талуудыг танилцуулъя. Жижиг биет болон хлорыг усны найрлагаас зайлуулна. Шүлтлэг усыг бий болгоно. Биед хэрэгтэй цайр болон бусад микроэлементүүдийг усны найрлаганд нэмж өгнө. Усны жижиг молекул бүтцийг энергижүүлнэ. Хүнд металлын ионыг багасгана. Усны үнэрийг арилгана. Хадгалах ба тохиромжийн хувьд дахин бохирдохгүй, цахилгааны их усүр шаардахгүй, хэмжээ бага, угсрахад үйлчилгээ хийхэд амар, хурдан, цэвэрхэн. Урт удаан хугацаанд хэрэглэх шүүлтүүрийн хувьд усны чанар найрлагаас хамааран янз янзын эзэлхүүнтэй байх боловч нэг шүүлтүүр дунджаар 80 000 гаруй тонн усыг шүүж цэвэршүүлэх хүчин чадалтай.